За сайн байцгаана үзэгчдээ ярилцлагын цаг нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За манай өнөөдрийн зочноор бидэнтэй ярилцахаар Noid Construction ХХК-гийн захирал бэлэгдэгч маань бас манай студид хүрэлцэн ирсэн байгаа. Юуны өмнө бас таны энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Өнөөдөр одоо TV10 телевизийн сувгийг сонгон үзэж байгаа нийт үзэгчдтэй энэ өдрийн амар амгалан айлтгая. За тэгэхээр Noid Construction-ы бас үйл ажиллагааны талаар бас яриагаа эхлүүлэе гэж бодож байна. Бас ямар бүтээн байгуулалт ажлуудыг хийж байна. За тэгээ Noid Construction хувьцаат компани бол бие даасан хувьцаат компани. Энэ компани бол 2012 оноос хойш барилгын салбарт бол хүчээ үзээд барилгын салбарынхаа одоо бүтээн байгуулалтыг өрнүүлээд улс их орныхоо одоо бүтээн байгуулалтад бас жоохон ч гэсэн хувь нэмэр оруулахын тулд одоо манай компани үндсэн болоод гэрээт нийлсэн 180-аад ажилчид өдөр шөнөгүй одоо орон сууцны барилгыг барих энэ бүтээн байгуулалтынхаа ажилдаа хүч нэгтгэн хамтдаа шамлан ажиллаж яваа ийм л хамт олон байгаа ийм л компани байгаа. Тэгэхээр Noid Construction-ийн манай хувьд бас илүү дэлгэрэнгүй танилцуулгыг бас үзэгчтэй өнөөдөр бүргий гэж бодож байна л да. Бас хязгаарнаас эхлээд үйл ажиллагаагаа явуулаад эхэлж үү. За тэгээд энэ хугацаанд бас ямар ажлууд дээр ажиллав, ямар бүтээн байгуулалтыг хийв? Noid Construction хувьцаат компани бол анх үүсгэн байгуулахдаа 2005 онд үүсгэн байгуулагдсан юм байна лээ. Миний хувьд бол 2012 оны 4 сараас эхлэн энэ компанийг худалдаж аваад за авсан өдрөөсөө эхлэн барилгын салбартаа хүч хөрөнгөө зарцуулаад ингээд одоо дандаа орон сууцны барилгыг барихаар одоо бид нэр төлөвлөөд тэгээд орон сууцны 5 блок 540 айлтай орон сууцны барилгыг барих тэр төслийнхаа ажил дээр амжилттай ажиллаад одоогийн байдлаар 3 блок барилга ашиглалтанд өгөөд орсон суугч нараа хүлээн авчихсан 4 дахь 5 дахь барилга дээрээ суурай тавиад одоо нэг нь 8-9 давхартаа явж гинөө ингээд бүтээн байгуулалтынхаа ажлыг хийгээд явж байгаа ийм хамт олон байгаа. Энэ одоо богинохон хугацаанд барилгын салбартаа хүч үзэх явцдаа манай компани хамт олон аль болохоор эвтэй найртай аль болохоор одоо бүтээн байгуулж цагийг үр дүнтэй өнгөрүүлж ажиллаж ирсэн Монгол улсад мөрдөгдөж байгаа Монгол улсын хууль болоод барилгын хуулийн одоо ямар журам байдгийг тэр журмын дагуу ямар ч байсан компани маань үйл ажиллагаа тэгшгэн сайхан явагдаад энийг маань одоо бас ард түмэн төрийн бус байгууллагууд төрийн байгууллагууд энэ төр бас богинохон хугацаанд хүч төрөн орж ирсэн бидний ажилчдын минь хөдөлмөрийг өндрөөр үнэлж маш олон бас гоё шагналуудыг өгсөн байдгийн одоо ингээд эргээд харахад тухайлах юм бол одоо бид нар Монголын төлөө гээл шагналыг бол жил дараалан 2 удаа авлаа. Нийгмийн даатгалаас бол шилдэг нийгмийн даатгал төлөгч байгууллагаар 1 удаа шалгалтлаа. Бас хамтрагч байгууллага болох одоо эрчим хүчний салбартаа найдвартай түнш байгууллагаар 1 удаа шалгарлаа. Санхүү банкны одоо шилдэг ажилтнаар ерөнхий нэгтлэн байн шалгарч бас алтан ганцаатангаар шагнатлаа. Гих зэрэг би өөрөө болохоор бас нодон жил барилгачдын баяраар Noid Construction хувьцаат компанига амжилттай удирдан зохион байгуулж эх орныхоо бүтээн байгуулалтанд оролцож байгаагийн маань үнэлээд одоо хүндэт захирал гэдэг цолор өмжлөлийг надад бас өгч исэн. Гэх мэт ийм амжилттай бид нар одоо ажиллаж яваа л ийм хамт олон байнамаа. Тэгэхээр Noid Construction-ийн маань хувьд бол бас Noid гүрэн хэлэх буян дорж өгч байгаа шүү дээ. Энэ үнэтэй холбоотой бас асуудал бол нийгэм за тэгээд хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол бас нэлээдгүй сенсацийг тарин за тэгээд олон мэдээллүүд бол явж байна л да. За энэ дээр бол бас үнэн зөв мэдээллийг өгөх нь бол таныг гэж бодож байна. Энэ одоо бас ямар асуудал яг үүсэж байгаа. Тий, яг харахгүй энэ Noid Group болоод Noid Construction хувьцаат компани хооронд үүссэн маргааны нэг тал нь бол манай талд болоод бий байгаа. Noid Construction хувьцаат компани талаас энэ мэдээлэлд бол үнэн зөв хариултыг, үнэн зөв байдлыг ард түмэндээ ойлгуулах нь бол миний үүрэг. Гэхдээ энэ асуудал бол өнөөдөр шүүхийн шатанд явж байгаа учраас би бол мэдээж хэргийн болсон процессыг дэлгэрэнгүй нэг бүрчлэн ярьж
болохгүй. Ер нь бол өнөөдрийн байдлаар энэ одоо Ноёд групп гэх группийн ерөнхийлөгч Буян Дорж гэх хүн Ноёд Construction хоёрын хооронд үүссэн маргаан жил 5-6 сар үргэлжиллээ. Энэ хооронд бол хуулийн байгууллагууд маань одоо миний гомдлоор Буян Дорж нарт эрүүгийн хэрэг үүсгэн шалгалаа. Энэ дээр бол прокурорууд нь хяналт тавилаа. Хуулийн байгууллага бол үндсэндээ мөрдөн бяцлалын ажиллагаа дуусаад энэ хүний гэм буруутай юм байна гэдгийг тогтоогоод прокурор нь хянаад өнөөдөр шүүхтэр одоо дүүргийн 1-р шүүхтэр эрүүгийн хурал нь 2014 оны 7 сарын 7-ны өдөр өглөө 9 цагт хуралдаж энэ хүний гэм буруутайгүй гэдгийг шүүхээр эцэлсэн шийтгэр хурлын тав гарчаад ингээд байж байгаа. За энэ хуралд Буян Дорж болоод Бэлэгт гэдэг хоёр хүн ямар байр сууриас оролцох юм бэ гэвэл Ноёд группийн гих Буян Дорж өнөөдөр Буян Доржийн хохирогчоор би өнөөдөр 4 зүйл анги дээр тогтоогдоод очсон байгаа. За энэ нь ямар зүйл анги вэ гэхээр бусдын төрөнгийг заллин эхлэх явцдаа их хэмжээний хохирол учруулсан гэдэг зүйл ангиар нэг зүйлчлэгдсэн. Хоёрдугаарт нь Ноёд Construction хувьцаат компанийг одоо бусдад зарчаад тэгээд түүнийгээ одоо ямар нэгэн арга мэх хэрэглэн буцааж авахын тулд Цэлэнгэ аймгийн 2 шүүхээр одоо хууль бус шийдвэрийг гаргуулж ирэх явцдаа хуурамч бичиг баримтыг бүрдүүлсэн нь тогтоогдсон. Хуурамч бичиг баримтыг бүрдүүлэх энэ ажиллагаанд өөрийнхөө ахыг, өөрийнхөө үеэлийг, өөрийнхөө дүүг одоо өөрөөр хэлбэл хэсэг бүлэг ах дүү нэр оролцоод ингээд хуурамч бичиг баримт бүрдүүлсэн гэдг нь бол тогтоогдоод энэ дээр бол хохирогчоор явж байгаа. 3-дугаарт нь хэвлэл мэдээллийн хэрэгслэр нэгэн одоо сайтын эрхлэгч гэх юм уу да хүнтэй одоо өгсөн хуульдаж энэ Бэлэгт гэдэг хүний эсрэг орон зэсгүй мэдээллийг бол тарааж гүтгэн дөрмжилсэн гэдэг зүйл анги дээр хохирогчоор явж байгаа. Дээрээс нь 4-дүгээрт нь Буян Дорж гэдэг хүн бол дангаараа энэ одоо Бэлэгт гэдэг хүнийг харлуулахын тулд, муу болгохын тулд, мухай болгохын тулд хүнд гэмт хэрэгт гүтгсэн гэдэг зүйл ангиар одоо хохирогчоор тогтоогдоод ингээд шүүхтэр очсон байгаа. Яг өнөөдрийн байдал бол ийм л байна. Тэгэхээр та сая Сэлэнгэ аймагт болсон одоо шүүх хурлын талаар ярьлаа шүү дээ. Тэгэхээр яг одоо тухайн шүүх хурлын процессоос ямар үйл явдлаар болсон, ямар асуудлыг ямар хүмүүс шийдсэн, юу болсон юм бэ? Тийм. Тэгэхээр яг энэ шүүх хурлын процесс яаж явагдсан бэ гэдгийг бол үнэхээр би бол хэлж мэддэггүй юм. Зүгээр яг хоо Сэлэнгэ аймгийн 1-р шүүхийн шүүгч 2012 оны 12 дугаар сарын 17-ны өдөр нэг хууль бус шийдвэр гаргаад Буян Доржид өгөөд явуулсан. Буян Дорж тэрнийг бариад одоо баахан хар хувцастай борохоо барьсан хүмүүс дагуулад одоо энэ миний өмч энийг одоо Сэлэнгэ аймгийн шүүх шийдлээ энэ төр гэсэн утгатай юмнуудыг плакатн дээр бичиж хэвлээд ингээд манай одоо офсруудаа арайад оршин суугч нарын маань бас гутаанд оромжлоод манай санхүүгийн албыг чинь одоо хаав байна, би наадхыг чинь битүүмжилж аавна, миний эд хөрөнгө болчлоо, санхүүгийн одоо юм тамга тэмдэг чинь би аавна гэсэн юмнуудыг яриад ингээд анх орж ирэхэд нь Сэлэнгэ аймгийн 1-р шүүхтэр одоо манай компани эсрэг нэг ийм юм болж ил гэдгийг мэдтгийн. За тэгээд энэний араас бид нар яваад өмгөөлөгчтэйгээ хуулийн зөвлөгтэйгээ яваад энэ асуудлыг дөнгөж зэгцлээд одоо энэ бол Буян Доржийн өмч биш, би ингээд худалдаад авчихсан юм байгаа. Хэрвээ одоо энэ асуудлыг шийдэх гэж байгаа бол Бэлэгт гэдэг хүн зайлшгүй энд чинь оролцох шаардлагатай. Ийм хурал мурал болох юм бол би энд чинь ингэж оролцсноо гэд энэ асуудлыг тавиад прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албанд одоо хуулийн дагуу хандаад энэ одоо 1-р шүүхийн шүүгч нь хууль бус шийдвэр гаргасан байна. Тэгэхээр энэ шүүх прокурор одоо хуулийнхантай холбоотой асуудлыг шалгадаг газар нь тухайн үедээ прокурорын дэргэдэх мөрдөн байцаах алба байсан. Энэ албанд одоо шалгуулах нь зөв юм а гэд хуулийн зөвлөгөө маань үзээд энд гомдол гаргаад бид нар одоо ажлаа хэвэн үргэлжлүүлээд явж явах явцад 2012 оны 6 дугаар сарын 13 оны 6 дугаар сарын 14-ний өдөр нөгөө 1-р шүүхээсээ гарсан шийдвэрээсээ бүр хэдэн 100% 7 дор шийдвэрийг гаргуулад Буян Дорж гэдэг хүн дахиад дайрдгийн. Дахиад нөгөө нэг ах дүү хамаатан садан одоо тэгэл нөгөө тэр хамгаалтын албаны баахан хүмүүсээр хүрээлүүлээл ингээл борохоо шийдэм янз бүрийн юм барайл ингээл дайрахт нь бид нар дахиад одоо Сэлэнгэ аймгийн Сум дундын 2 дугаар шүүхтэр манай компани эсрэг
хууль бус шийдвэр гарч ий гэдгийг л анх олж авдгийг мэддгийг. Тэгээд энэ дээр одоо яг эргүүлээд мэдээж хэрэг хуулийн дагуу явна. Зарга үүсгэн дахиад прокурорын нэрвдэх мөрдөн байцаах гал албанд одоо энэ шүүхийг 2 дугаар шүүхийн шүүгчийг бол хууль бус шийдвэр гаргасан гэдэг үндслэлээр нь гомдол гаргасан. Энэ дээр бол энэ 2 шүүгчдэр эрүүгийн хэрэг үүсээд өнөөдрийн хүртэл шалгагдаад явж байгаа. Тэгэхээр энэ 2 шүүх болоод шүүгчийн одоо хууль бус шийдвэр гаргахын үндсийн үндэс нь бол өнөөдөр энэ хавц тэрэгтэй танилцаад олж мэдсэн юм юу вэ гэхээр ерөөсөө л хуурамч бичиг баримтыг л шүүхэд гаргаж ирсэн байдгийг. За хуурамч нотлох баримтыг бол маш ихээр үйлддэг нь бол тогтоогдсон. Ерөөсөө хөдлөл аль нэгэн газрын тамга тэмдгийг ашигладаг одоо хуурамчаар үлддэг, аль нэгэн газрын альбан балакийг хуурамчаар үлддэг, аль нэгэн хүний гарын үсгийг хуурамчаар үлддэг. Тэрэндээ болохоор өөрийнхөө дандаа ойр дотны одоо үеэл одоо энэ компаниг надад худалдаад нэр захирлаар нь ажиллаж исэн Бачаргал гэдэг хүний ашигладаг, өөрийнхөө ахыг ашигладаг, өөрийнхөө одоо дүүнэрийг ашигладаг. Тэгээд энэ ах нь одоо анх энэ 2005 онд энэ Noid Construction хувьцаат компаниг Дамдан дэрж гэж хүн үүсгэн байгуулж исэн байдгийн. Тэрнээс хойш 4 хүнд худалдагдаад 5 дахь хүн дээр нь надад худалдагдаж ирсэн Бачаргал гэж хүнээс ерөөсөө тэр түүхийг аваад үзэхээр улсын бүртгэлд байгаа түүхийг татаад аваад үзэхээр дандаа 100% өмчөө худалдаад явцсан байдгийг. Гэтэл Дамдан дэрж гэдэг хүн одоо Бачаргалд зориулж сум дундын 2 дугаар шүүхэд гомдол гаргана, нэхэмжил гаргана. Тэр нь юу вэ гэхээр энэ бол одоо миний үүсгэн байгуулсан компани юм. Энэ Бачаргал одоо авчаад ашиггүй ажиллаад байна. Би энэ компани авъя гэсэн утгатай юм бичсэн байдгийн. Тэгэхээр нөгөө Бачаргал нь шүүхэд одоо энийг чинь би үржээ, энэ бэлэгт гэдэг хүнд ингээд баян даржийн зөвшөөрлөөр худалдсан шүү дээ гэдэг юм хэлэлгүй нууж агаад шүүхэд одоо өөрөө тийм энэ бол одоо Дамдан дэржийн компани юм байгаа. Би одоо энийг буцааж өгөхөд татгалзах юм алгаа гэсэн хариу тайлбарыг өгдгийг. Тэгэхээр тэр хариу тайлбартаа заримдаа бол өөрөө орно, заримдаа бичгээр орно, заримдаа ерөөсөө энэ тэндгүү Бачаргал гэдэг хүнийг л итгэмжлэгдсэн төлөөлөгчл гэсэн хуудас бичиж өгч гарын үсэг зурсан л хүн сүүлийн үед болоод хувирцсан. Ерөөсөө хинд ч хамаагүй л одоо ууган баяр гээл дүүд нь итгэмжлэгдсэн төлөөлөгч орж оруулаа өгөөл тэр шүүх хуралд оруулж явах жишээтэй хангуул дүүргийн шүүхтэр очиад итгэмжлэгдсэн төлөөлөгч гээл шүүх хуралд орох гэдэг одоо өнөөдрийн байдлаар 3-4 хүн өөрчлөөл итгэмжлэгдсэн төлөөлөгч гээл юм дээр гарыг сэтгүүлэл ингээл явуулалах жишээтэй л дээ. Ер нь бол тэгэхээр энэ хүмүүс бол санаатаагаар одоо худалдагдсан компани шүүхээс нууж агаад тэгээд ах トゥ хүмүүс одоо нэг үүсгэн байгуулснараа далимдуулаад одоо тэр гэрчилгээн дээр байгаа хамгийн сүүлд одоо улсын компани улсын бүртгэлийн гэрчилгээн дээр энэ компани захирал нь эсбэлэгт юм а гэж тэмдэглэсэн Сэлэнгэ аймгийн улсын бүртгэлийн тэмдэглэгийг ингэж хасч хайж агаад Канадсан хувиа татраадаар батлуулаад ингэж шүүхэд гаргаад өгсөн бидгийн. Тэгэхээр шүүх болохоор тэрийг бол татраадаар баталгаажуулсан хувийг нотлох баримт гэж үзэхээс өөр арга байдгүй юм байна. Тийм учраас за энэ бол Бачаргал гэдэг хүний компани юм байна. Тэгэхээр Бачаргал гэдэг хүн өөрөө буцааж өгье гэж байгаа юм чинь би одоо энэ компанийн гэрчлэгээ тамга бүх юм энэ Дамдан дэржт нь өхөөс яах вэ гэдэг утгаар хандсан юм шиг байгаа. Ингээд одоо Noid Construction хувьцаат компани бол Дамдан дэржих юмаа гэдэг шийдвэрийг гаргацдгийг. Тэрэн дээр хамгийн сонирхолтой юм нь бол тэр шүүхийн алдаа нь юу вэ гэхээр Дамдан дэрж гэдэг хүнд одоо би аваад 2012 онд аваад авснасаа хойш хөрөнгө оруулаад энэ төсөл дээр ажиллаад ингээд 2-3 барилга бариад өчнөн оршин суугч нарыг орон сууцчуулаад ингээд өөрийнхөө гараар өөрийнхөө хөдөлмөрөөр өөрийнхөө ажилчдын хүчнүүд болцоогоор ингээд бариад бий болгоцсон Улаанбаатар хотын Баянзүрх дүүрэгт байгаа капитал юм байна, орон сууцнууд юм байна. Дамдан дэржин өмчөж шилжүүлээл гэдэг ийм юмыг л шүүх гаргаал шийдвэр үүсгэх хуц бичээд явуулсан бидгийн. Тэгээд энэ бол зөвхөн шүүхийн шийдвэр алдаатай гарч гарах нь бол үнэхээр тэр хувь хүний болоод компани үйл ажиллагаанд асар их муу үр дүнтэй, асар их муу нөлөөтэй юм байна гэдгийг энэ 3 жилийн дотор бол би болоод миний ажилчид, миний компанийн бол биэрээ мэдэрсэн. Тэгээд энэ дунд тэр Сэлэнгэ аймгийн шүүхийн одоо улсын бүртгэлийн албаны нэг хүнийг ашиглаад бас хуурамч юм шүүх рүү бичиг явуулж ил байдаг, натродыг ч оролцуулж байдаг. Ерөөсө хэнийг ч хайрлахгүй, ямар ч албан тушаалтныг ямар аргаар ингэж одоо энэ муухай үйлдэлтэй, энэ муухай
үйл ажиллагаанд татан оролцуулдгийг бол бид нар хэлж мэдэхгүй. Ямар ч хэл байсан одоо буян дэрж гэдэг хүнд бол жирийн иргэд бол хууртаад ямар нэгэн ашиг хонжооны төлөө ч юм уу одоо бизнес 8-ны төлөө ч юм уу харьцаад бол хуурдах энүүхэн юм байна. Бүхэл бүтэн Монгол улсын шүүхийг ингээд хуураад ингээд хулигтаад явж чадж байгаа хүнд бол жирийн иргэд бид нар бол яаж ч хулигдуулж яаж ч одоо хийлүүлж яаж ч хохироход бол ямар ч асуудал байхгүй бэлэн байна гэдэг юмыг л харуулж байгаа байхгүй. Ийм процесс болсон. Одоо яг та 3 жилийн өмнө ноёд construction хийхийг худалдаж авч явах үед бас одоо компани маань хичнээн одоо өрөөний хөрөнгөтэй тий бас компани байваа та бас нууц биш бол хэдий хөрөнгөөр бас худалдаж аав. Тэгээ өнөөдрийг хүртэл хэрэг капиталыг бий болгоод байна. Тий, энэ бол нэг нууц байгаад ах юу аах вэ? Тэр дээр өмөрдөн байцтай ажиллагаа бол шалгаад дууссан байгаа. Тэгэхээр зэрэг энэ компани бол би нэг одоо сая төгрөгийн 4 сантай тэр ноёд гэдэг construction гэдэг компани тамга ноёд construction гэдэг компани гэрчилгээ. За тэгээд Баянзүрх дүүргийн 5 дугаар хорооны нутаг дэвсгэр дээр хоосон газар дээр хөрөнгөө оруулаад эхлээд орхичихсон 4 давхар дуустал цутгасан Карказ барилгатай ийм л компаниг би хүлээж авч ирсэн. Зөвхөн Карказ гэдэг нь бол ерөөсөө л арматур босгоол цутгалт хийцэн л хоосон хүндэл гадна талын ханшуудын толгуур ханууд л явсан байгаа л гэсэн үг. За энэ бүхнийг тухайн үед буян дэрж өөрөө үнэлээд надаас 540 сая төгрөгөөр үнэлээд энэ компаниг бол худалдаж авах гэрээгээр надад зарж исэн яг тухайн үед. За би 540 сая төгрөгийг бол мэдээж өгсөн. Энэ мөнгийг бол өвөөгүй би аваагүй гэдэг юмыг маш олон удаа ярьсан. Цагдаач тийм гомдлоо гаргаж өгч исэн. Гэхдээ өнөөдрийн байдлаар тухайн үедээ бит хоёр гэрээ хийгээд миний хүлээл гэж өгсөн мөнгө бол буян дорж өөрөө авсан нь гэдг нь тогтоогдсон. 540 сая төгрөгийг буян дорж өөрөө гарын үсэг зураад ингээд энэ хүнээс авсан байна гэдгийг одоо Монгол улсад мөрдөж байгаа криминалистик энэ шинжилгээний хариугаар энэ хүн бол мөнгө авсан юм байна. Өөрөө гарын үсэг зурсан юм байна гэдэг юм нь бол тогтоогдсон. Ийм л компани хүлээж авч ирсэн. За энэс хойш бол би тэнд маш олон ажлуудыг хийсэн. Энэ одоо 4 давхар Карказ нь 10 сарын дараа бол орон сууцны 13 давхар барилга болж хуурсан. Дараагийнх нь орон сууцны барилгын суурьуд тавигдсан. Дараагийнх нь тавигдаад өнөөдрийн байдлаар 3 орон сууцыг ашиглалтанд өгөөд 300 хэдэн айлыг орон сууцжуулаад ингээд оршин суугчнараа хүлээн авсан байдалтай байгаа штэ. Тэгэхдээ энэ компани хүлээж авснаар энэ одоо орон сууцны барилга барих ажил дандаа шулуун дардан замаар яваагүй маа. Үнэхээр ингэж явсан бол бид нар өнөөдөр энэ төслийг хэрэгжүүлээд дуусчих боломж бол байсан. 3 жилийн дотор 5 барилга барих боломж байсан. Энэ компаниг авсан өдрөөсөө эхлээл би бол маш их бэрхшээлүүдтэй тулгарч эхэлсэн. Юу вэ гээл тэгэхээр зэрэг ерөнхийдөө надад өгсөн одоо газрын кадастрын зургийг хурамч байх жишээтэй. Өөрийнхөө одоо хөрөнгөө оруулаад 5 давхар хүртэл цутгаа хайжчихсан Карказа хоосон одоо ямар ч хэний ч зөвшөөрлгүй ноёдынх ч юм уу өөр хин нэгэн ганаа тулгаагийнх ч юм уу хэнийх ч юм те ямар ч зөвшөөрлгүй хоосон газар дээр хөрөнгөө оруулаад нэг юм 5 давхар Карказ цутгаад орхичихсан. Тэгээл тэн дээр нь одоо барилга эхлэх өрөөжлүүлэх зөвшөөрөл байхгүй. Бүх одоо тэр юунууд нь зургнууд нь одоо албан ёсоор магадлан шинжилгээнд ороогүй. Дээрээс нь дулааны зөвшөөрөлгүй, захилгааны зөвшөөрөлгүй гэх мэтчлэн маш олон бичиг баримтын үг болоод үйл ажиллагааны зөрчилтэй ийм компани байсан. Энэ бүх зөрчлийг арилгахын тулд би нэлээд удаа нэлээд олон албан газруудын хаалгыг татаж олон одоо албан тушаалтнуудтай уулзаж сайн муу нэрийг зөөж зургийн компанитай хүртэл очиод уулзаж одоо түүний өгөөгүй үлдээсэн байсан мөнгө төгрөгийг хүртэл гүйцээж өгч ээж тэр зургнуудыг баталгаажуулж авч ингэж одоо энэ барилгыг барьж явах хооронд өөрийнхөө одоо хүч хөдөлмөрөөр өөрийнхөө одоо цаг цаваа зарцуулан байж энэ компани бичиг баримт бүх юмыг улсын комиссд өгөхөд бэлэн болгож хуулийн
дагуу энэ компани бол үндсэн утгаараа энэ барилгыг одоо бариад улсын комиссд одоо хүл хэлгэж өгөхөд бэлэн боллоо гэдэг визийг авч ирсэн яг 12 оны 12 дугаар сарын 24-ний өдөр хамгийн сүүлд нөгөө үжээ барилгаа бариад 13 давхар босцсон газрынхаа кадастрын зургийг анх удаа мэдээллийн санд нь оруулж явах гэж амарж илаа шүү дээ. Хоосон газар дээр л нэг хөрөнгө оруулаад барайл идэг тий. Тэгэхээр зэрэг нөгөө газар нь баталгаажуулахгүй болвол энэ газар дээр чинь бариад хайсан үйл хөдлөх хөрөнгийг хэн хүлээж авахын, хэн ор дээрийг гаргаж өгөхин, хэн хариуцлагыг хүлээхин гэдэг юм бүрхөөгүй шүү дээ. Тэгээ би яг ямар ч байсан хөдөлмөрийнхээ хажуугаар ажилчид маань өдөр шөнөгүй хөдөлмөрлсөн түүний хажуугаар энэ компани бичиг баримт бүх юмыг бол бүрдүүлэхийн төлөө найргаалгүй хүч хөдөлмөрөөр зарцуулж явсан. Явхдаа би бол нэгч хууль бус ажиллагаа хийгээгүй. Дандаа хуулийн дагуу одоо ямар шаардлага тавих ёстой юм, албан бичгээ хаана өгөх ёстой юм, түүний хариуг нь яаж авах ёстой юм, энэ дарга нь зөвшөөрөхгүй бол дээшээ дарагт нь яаж хандах ёстой юм гэдэг одоо зарчмаар яваад ингээл энэ бүх юмнуудыг бэлэн болгоод ашиглалтанд өгөх гээд улсын комисс авах одоо хүсэлтэй барилгын ерхий төлөвлөгөөний газар 1 сарын 24-нд улсын комисс авъя гэд 12 сард хүсэлтээ гаргаад өгөөл явах гээл амрах үед л буяндарч гинтхэн гаднаас нь хараад байж байгаа л тэр барилга босоод ирлээ. Дулаантай боллоо, цахилгаантай боллоо. Одоо энэ оршин суугч нарыг авахд бэлэн боллоо. Энэ барилга бол замаа тавьчлаа, усаа татчихлаа. Одоо тэгэхээр зэрэг энийг би бол авахд болох юм байна гэж ойлгосон юм байлгүй. Гинтхэн 12 оны 12 сарын сүүлээр 27-ны өдрөл ах トゥ хамаатан садан хідэн хүмүүсэл нэг шүүхийн шийдвэр гээд нэг хуулаад компьютер дээр хуулаад бичсэн тамгатай цаас бариулаад манай компани руу дайраал эхэлчихдээ. Ингэж энэ маргаан болол эхэлсэн. Тэгэхээр би одоо өнөөдрийн үгж дүнж байгаа гэхээр Буяндарж гэдэг хүн бол ганцхан Noid Construction-тай биш, ганцхан надтай биш. Ер нь бол энэ удаан жил маргах явцдаа би олон хүмүүсээс хэвлэл мэдээлэлээс харж ялаа, өөрсдөө тэнж бас уулзж ялаа. Ерөөсөө л одоо 90 эдэн оноос эхлээл одоо бизнес хийсэн, 8 хийсэн бүх хүмүүсээ эргүүлэл ингэж ходордог. Эргүүлэл одоо нөгөө хүнтэйгээ маргаан үүсгэж хуулийн ямар нэгэн цоорхойг ашиглаж одоо буцааж тэр тухайн үедээ зараад мөнгөний авцсан юмаа буцаагаад ямар нэгэн эрүүгийн журмаар юм уу иргэний журмаар маргаан үүсгэж тэрэн дээр одоо хожоо олж тэрийг одоо хууль хэлтийн байгууллагын хуулийн цоорхойг ашиглаж буцааж авч ирсэн. Ийм л туршлагатай хүн байсан юм бэлээ. Надтай одоо худалдаа авах гэрээ хийгээл байж ах тэр 12 оны 4 сард гэрээ хийгээд мөнгөний маань аваад байж ах үедээ л дараа нь энэ одоо натруудыг ашиглаад энэ одоо гэрээг ашиглаад би яаж буцааж авах вэ гэдэг юмаа өөртөө төлөвлөсөн л байсан байгаа байхгүй юу. Тийм тэгэхээр энэ маргаан л ерөнхийдөө үргэлжилж явсаар байгаа л эцэс сүлдээ Буяндарж болоо түүний гэр бүлийнхний хувьд одоо Буяндарж гэдэг Монгол улсын нэг мундаг том бизнесмен, мундаг том капитал босгоцсон, мундаг том одоо группийн ерөнхийлөгч одоо тэр Швейцарын дансанд 6 тэрбум төгрөгтэй энэч газар хэдэн 13 4 тэрбум төгрөгийн хөрөнгө булаалгачлаа. Тэр ч 888 айлын орон сууцнаа одоо булаалгачлаа. Энэ төр гэсэн юмнуудыг тэд нар гаргаж иж тавьдаг штеп. Ийм юмыг л одоо нэг хинж мэддэхгүй нэг хүүхэн гарч ирэл булаагаад авцсан гэдэг сенсацтай л би өртсөн байхгүй юу. А яг үнэн байдалтай бол маргаан эхэлсэн үнэн түүх нь бол энэ. А тэгээд энэ хооронд бол бишгүй их одоо муу нэрийг дууллаа, бишгүй их гүтгүүллээ, бишгүй их одоо хэвлэл мэдээлэл сайтуудаар Буяндарж болоод түүний эхнэр одоо Ариуна гэдэг хүн нэр сүрээрээ далаалгаж намааг болоод миний ард байгаа миний ах дүү нарыг, миний оршин суугч нар, тэгээл одоо миний хамтран зүтгэгч нар, харилцагч бүх байгууллагууд нэр сүрийг болол хэвлэл мэдээллийн хэрэгслэр хангалттай гутаасан байхгүй юу. Тэгээ энэний эсрэг л одоо би ингээд ямар ч байсан үнэн үгээ болвол надаас өөр хэлж ойлгох хүн энд бол ганцхан бий байгаа учраас одоо би ингээд хангалттай хэлэх цаг нь болжээ гэж үзээд ингээд телевизүүдийн урилгыг бол ер нь хүлээж авч байгаа. Тэгэхээр Noid Construction ХКК бас та тухайн үед худалдаж авах үед бол тодорхой хэмжээний үйл ажиллагааны бол доголдолтой за тэгээд хууль зөрчсөн асуудлууд бол бас тодорхой хэмжээнд бол байсан. Тэрийг бас та шийдвэрлсэн гэж ярьж байна. Тэгэхээр мэдээж одоо
альва нэг зүйлийг худалдаа авсаа одоо хүн хувцс ч юм уу эсвэл нэг гар хувцс ч юм уу ямар нэгэн зүйл худалдаж авахаараа тэнд нэвдрэл гэмтэл ямар нэгэн асуудал гарсан бол буцаад худалдаж авсан хүндээ ханддаг шүү дээ. Та тэгэхээр бас одоо түүнийг зарсан хүмүүст хандаж үзсэн үү? Яг үнэн тий. Би яг энэ тухай TV8 телевизэд ярилцлага өгөхдөө бас дурдж исэн. Харамсалтай нь бол одоо би бол энэ компанийг аваад анх бол би барилгын мэргэжлийн хүн биш. Буян доржийн уран үгэнд итгээд буян доржийн үзүүлсэн тэр бичих цаас ганц хоёр юмыг одоо хурамчаар хийдэг гэдгийг мэдлгүйгээр аваад ингээд энэ компани дотор ороод ажиллаад эхлэх үед бол ямар их нота, ямар их болохгүй бүтэхгүй, ямар одоо үндэсгүй юмнуудыг яагаад би чи одоо юу руу орчвдоо гэдэг юмыг бодоод ингээд буян доржид бол хандаж байсан. За буян доржоо энэ чип дээрийн хийсэн 8 бол биш юм байна. Би бол энийг ингээд цаашаа явуулъя гэдээ оролдоод үзлээ. Ерөнхийдөө хаана л очин миний урдаас бол Noid Construction буян доржид би тэгж холигтуулсан. Буян доржид би ингэсэн. Надад зургийн тим мөнгө өгөөгүй, надад одоо зөвшөөрлийн тим юм өгөөгүй. Ингээд алга болсон ингэсэн тэгсэн дандаа ийм юмнууд та тулгарч нэг. Хоёрдугаарт энэ газар чинь бол чиний өгсөн кадастрын зураг гэдэг юм бол хурамч юм байна. Энэ бол хоосон газар дээр барьсан. Дээрээс нь энэ барилгад чинь хизээч дулаан өгөхгүй гэсэн ийм шийдвэр юмнууд нь бол байдгийн байна. Тэгэхээр би бол одоо энэ дээр ингээд ажиллахад бол миний чадал хүрэхгүй юм байна. Чи бол өөрөө одоо ингээд энэ цутгацсан байгаа 5 давхар хүртэл цутгацсан арказаа өөрөө цаашаа хөрөнгө оруулаад энэ төслөө өөрөө одоо хэрэгжүүлээд яв. Надаас авсан мөнгө төгрөгөө буцаагаад өгөө гэдэг юмыг бол би тухайн үедээ буян доржид хангалттай хэлж ирсэн. Харамсалтай нь буян дорж гэдэг хүн надад юу гэж хэлсэн бэ гэхээр тэр бол ерөөсөө асуудал биш ээ. Би бол одоо юуны одоо дид бүтцийн яам гэдэг баха яам нэг нэр байгаа. За тэр хүний нэрийг буян доржоос болж олон түмэнд дэлгээд яах вэ? Дид сайд одоо ийм хүн надад туслана. Энд бол дулааны зөвшөөрөл байхгүй ч гэсэн ганцхан манай энэ төсөл дээр бол дулаан өгөх юм байгаа гэдэг юмыг ярьж исэн. Газрыг бол тэр газрын албаны одоо бас нэг хүн тандцсан байгаа. Энэ газар бол манай газар бүртгэгдсэн байгаа. За бусад юмнуудыг бол барилга эхлэгч үргэлжлүүлэгч зөвшөөрөл гээл одоо бусад бүх юмнуудыг би өөрөө чамд гаргаж өгнө. Тэр бол асуудал байх. Би тэрийг ганц хийж чаддаг ажил энд чинь би бол бүгдийн чамд тусалж өгнө гэд ингээд надад хэлж ойлгуулчаад эргээд харьцах гэхээр өөрөө уцаас алгаад алга болчдөг байхгүй юу. Тэгэхээр би тэрнтэй одоо буцаагаад энэ юмыг нөгөөд мөнгө авъя гэд зуралдаж явах хооронд тэр алга болсон хүнийг хаанаас олох вэ тийм ээ. Тэгж яхихаа оронд энэ барилгаа би цааш нь явуулъя. Ямар ч байсан одоо өнөөдөр би их баг хэмжээгээр буян доржид хэдэн зуун сая төгрөгөө өгчлөө. Дээрээс нь одоо орсон өдрөөсөө эхлээд энэ барилга руу хөрөнгө оруулаад материал юм аваад эхэлсэн байж идэг. За би буцаад хаяа гэхээр зэрэг би бас одоо ингээд янз бүрийн үр ширэнд ороод хоцрох юм уу асуудал үүсвэл яах вэ тийм ээ. Тэгэхээр зэрэг би бол одоо энэ буцах замгүй болчлаа. Энэ төслийг бол цаашаа авч явъя гэдэг үүргийг бол өөртөө өгөөл энэ лөө бол энэ ажил руу хамцуу шаналн орсон. Тэгээд энэ компанийнхаа ажилчдыг сонгож аваад тэгээд ажилчдтайгаа нийлээл бид нар бол 2012 оны 12 сард ашиглалтанд орно гэсэн төлөвлөгөөтэй графиктай байсан мөртлөө дөнгөж одоо 4 сар гэхэд 4-5 давхар барилга бол каркас босцсон байсан учраас бид нар өдөр шөнөгүй ажиллах шаардлагатай болсон. Өдөр шөнөгүй ажилласан, ханцуу шаналн зүтгэсэн, нойролгүй ажилчдтайгаа зэрэгцэж ажилласан хүчинд яг 12 оны 12 сард хугацаанд нь энэ анхных нь орон сууцыг бэлэн болгож ирсэн. Тэгэл тэр үеэр л буян дорж бэлэн болох үеэр нь л гарч ирсэн. Тэгэхээр одоо хэвлэл мэдээллийн сайт, сонин сэтгүүл за тэгээд бас телевиз сувгуудаар бол одоо яг таны ярьж байгаа зүйлээс шал өөр зүйл яриад байгаа л да. Одоо бэлэгт гэдэг хүн бол одоо гарч ирээд одоо Noid Construction гэдэг компаниг бол одоо хувьцаат компаниг бол ингээд заллаад авчихлаа. За тэгээд эндээ бол маш олон хууль бус үйлдэлүүдийг хийсэн байна гэд. Одоо бол саяхан хүртэл одоо буян доржийн одоо гэргий Монгол Улсын авьяаж жүжигч Ариуна агч маань бол бас 2 дугаар цогт хэлээд байсан. Тэнцвэргүй ариун нэвтрүүлгээр ороод бас тайлбарыг хийсэн байсан. Та энэ дээр бас өөрийнхөө байр суурийг илэрхийлээч. Тийм Монгол Улсын авьяаж жүжигч Ариуна гэдэг хүнийг бол би танихгүй. Зүгээр яг Монголын ард түмний нэгэн адил радио телевизээс дуучин гэдгээр нь бол мэднэ.
бидний хооронд ямар нэгэн харьцаа өшөө хонцон үр авлага бол байхгүй байх нь ойлгомжтой таньдгүй хүн юм чинь. Зүгээр ганцхан цензургүй яриад телевизийн нэвтрүүлгээр биш. Өмнө нь бол хэд хэдэн телевизээр ороод одоо тэр 25 дугаар сууг телевизийн хоолынх нэвтрүүлгээр орж илаа. Эх орон телевизийн ээж гэдэг брэнд нэвтрүүлгээр орж илаа. TV8 телевизийн Golf and Coffee гэдэг нэвтрүүлгээр орж илаа. Энэ бүгдтэй юу ярьдгүү гэхээр нөгөө л нэг л энийг Буян Дорж гэдэг хүн бол ерөөсөө инхийн цагаан тагта энийг бэлгт гэдэг нэг айхтар хүүхэн гарч ирэл манай нөхрийн хамаг эд хөрөнгийг ингээл булаагаад авчих юм. Ингээл булаагаад авцсан байхад нь шүүх цагдаа прокурор нь юу ч хийхгүй юм. Энэ үн чинь одоо ингээд цагдаа хуулийн байгууллагыг одоо ингээд хахуул өгөөд ингээд хахуулаар одоо бүх юм маань одоо бидний өмч хөрөнгийн маань өөртөө ингээд хуулийн байгууллагыг элсүүлж аваад хахуул атгуулад ингээд бидний хөрөнгийг булаагаад авчлаа л гэдэг юмыг байнга л ярьж исэн. За намайг үтгэж доромжилж харлуулахын хажуугаар энэ бол гутамшиг нөгөө нэг сайхан хуулийн байгууллага, нөгөө сайхан цагдаа, прокурор, шүүгч, одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба гэх хуультай холбоотой бүх л хүмүүсийг л надтай холбож, хахуултай холбож ярьж бичижсэн. Энд бол юу харагдаад байна вэ гэхээр үнэхээр одоо энэ хүн тийм сайхан өмч хөрөнгөтэй, баялагтай, ийм одоо бүтээн байгуулалт хийцэн, ийм мундаг гэр бүл байсан болвол энэ юмнуудаа одоо сая жил 5-6 сар шалгагдаад ингээд өнөөдөр шүүхийн шатанд ирэх хооронд тэр ханддаг газар нь хандаад, хуулийн байгууллагатай хандаад, цагдаатай хандаад, нотлох баримтаа гаргаж өгөөд одоо өөрийгөө гин буруугүй гэдгийг нотлоод шүүхтэр ирэх хугацаа бол байлаа шүү дээ. Тэгэхээр эний чинь үнэн худлаагийн тогтоодог газар ганцхан л хуулийн байгууллага болохоос биш, хуулийн байгууллагад болохоор шал өөр процесс явагдаад байдаг. Хэвлэл мэдээллээр болохоор зэрэг гин зэмгүй хүнийг хуулийн байгууллагын хэрэгтэн болгоод байна л гэдэг юмыг л зарлаад байдаг. Гавьяа жүжигчин хин Ариуна гэдэг хүн болвол би зүгээр зурагтаас харж байхдаа ярьж байгаа юмыг ингээд дүгнээд бодоход үнэхээр бас л одоо нөгөө нэг тэрэгний 2 дугуй юм уу Буян Дорж ижил одоо нэг тэрэгний 2 дугуй юм уу л гэж би дүгнсэн. Яагаад гэхээр биш үү? Үнэхээр одоо тэр хүн намайг таньдгүй мөртлөө миний одоо манай компани захирал байхдаа их хэмжээний мөнгө шамшигдуулсан гээл амнаас нь дуурчил байсан. Миний одоо 888 айлын орон сууцыг булаагаад авцсан гээл дуурчил байсан. Дээрээс нь одоо энэ сайхан монгол залуучуудыг одоо саяхан цензургүй яриагаар орохдоо дандаа одоо солонгос кино үзээд солонгосоор энийгээ солонгосоор одоо өшөө хонцон аваад одоо монголчууд маань дандаа солонгос хэм маягт орчжээ гээл ингээл намайг ингээл харлуулаад намайг гутаахынхаа хажуугаар сайхан монгол залуучуудыгаа гутаагаал ярьж ил байсан. Дээрээс нь одоо тэр хоол идэг телевиз нэвтрүүлэгт ороод энэ одоо заллин хийдэг асуудал чинь эрэгтэйчүүдэд биш, эрэгтэйчүүдэд нэрийн нөгөөд эмэгтэйчүүд нь байдаг юм байна. Эмэгтэйчүүд чинь ерөөсөө заллин хийдэг юм байна гээл энэ сайхан монгол орны маань монгол эмэгтэйчүүдийг гутаагаал бас доромжлал ярьж ил байсан. Намайг харлуулахын тулд, намайг гутаахын тулд энэ Монголд байгаа энэ сайхан монгол ээжүүд, монгол эгчүүд, монгол эмэгтэйчүүдийг давхар гутааж бас болохгүй л байхгүй юу? Тэр хүнд тийм эрх хаан байгаа тийм ээ. Би жишээлх юм бол Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын шилдэг эмэгтэй гэдэг өрөмж шагналыг аваад явж исэн хүн. Монголын бүх салбарт их хурлын танхимд хүртэл сайхан монголчууд амжилттай яваа ирчүүдтэй мөр зэрэгцэн ажиллаад явж байгаа компаниудад шадралаг аваад явж байгаа мундаг сайхан эмэгтэйчүүд өвөө олноор л байна шүү дээ. Тэгэхэд ерөөсөө тэр бүхнийг намайг гутаахын тулд ерөөсөө л нэг Монголын бүх эмэгтэйчүүд ээжүүдийг л заллин хийдэг хүний юм булаадаг гэсэн нэрийг л өгчих жишээтэй. Ийм ярилцлагуудыг өгөх юм а. Энэ бол маш хариуцлагагүй, маш увайгүй, тийм ээ. Одоо маш одоо тийм зөвхөн юм явцуу өөрийнхөө л гэр бүлийн энэ хэвлэл мэдээлэл арт түмний дунд л одоо цэвэр авж гарах гэсэн оролдлого байхгүй юу. Тэгэхээр хичнээн хэвлэл мэдээллээр ингэж цацлаа гэд, ингэж ярьлаа гэд энэ бол хуулийн байгууллага эцэн шийдэгдээд үнэн худлаа гэдэг ямиг зарладаг хойно хизээ нэг өдөр энэ Буян Дорж нь буруутай юм биш үү? Энэ бэлэгт нь зөв юм биш үү? Эсвэл нөгөө бэлэгт нь буруутай юм байна, Буян Дорж нь зөв юм байна гэдэг асуудал гараал ирнэ, тавигдаал ирнэ. Үнэн гэдэг бол тэртээ тэргүй өнөөдөр би хэлүүлээд өнөөдөр ингээд яриулаад явж илаа ч гэсэн энэний цаана бол үнэн үнэртэж байгаа шүү гэдэг утгаараа би их хүлээцтэй байсан. Нэг удаа би бол сайтад үннээр явбал өхөр тэргээр туулаа гүйцнэ гэдэг ярилцлагыг
өгжсэн. Тэр бол яг өхөр тэрэг бол яаж яваад ч мэдээж амьдрал дээр туулаад гүйцэхгүй. Энэ бол үннээр явах юм бол зүгээр одоо нэг мэлхийн хурдаар явсан ч гэсэн худлааг бол зайлшгүй гүйцэтгэх юм а гэдгийг л харуулж байгаа л нөгөө нэг юу ард түмнээс боломжиж ирсэн сайхан Монгол үг логик л байхгүй тий. Тэгэхээр энэ үнэн ялнаа гэл нэг телевизийн нэвтрүүлэгт ороод гараа өргөөл орилж ил байдаг. Үнэхээр сонин тийм увайгүй үйлдэлүүдийг бол гаргасан штэ. Тэгээ энэ бүгдийг бол би мэдээж бичлэг хийж авсан, камержуулж авсан. Эднэрийг бол эргээд ард түмэндээ бас яг дүрс бичлэгээр нь сануулна. Тэн дээр би бол тайлбар хийн гэж бодож байгаа. Ер нь бол ганцхан биелэгт гэдэг хүнийг одоо гутаанд оромжлохын тулд өөрсдийнхөө нэр сүрийг Монголын ард түмэнд одоо гин зэмгүй мэт ойлгуулахын тулд миний ард байгаа үр хүүхэд, миний ард байгаа ард түмэн, миний ард байгаа одоо энэ сайхан шижгэнсэн залуучууд, миний одоо адил эмэгтэй хүн болж төрсэн, их хүн болж төрсэн Монголын сайхан чадварлаг амжилттай явж байгаа эмэгтэйчүүдийг доромжлох эрх ариунаад байхгүй л байхгүй юу. Энэ хүнийг дуулаад явжээ сайн дуучин юм а гэж Монгол улсын гаяа жүжигчин цол өгсөн баг гэж бодож байгаа. Зүгээр Монгол улсын гаяа жүжигчин гэдэг хүн бол дандаа үннийг ярьдгийн. Энэ хүний амнаас гарсан болгоно үний юм. Энэ бол юм л ярих юм бол үний юм ярьдаг юм а. Энэ бол одоо тийм учраас хэнийг ч гутаанд оромжилж болно гэж хэлүүлэхийн тулд энэ нэрийг өөгөл байх гэж би бодож байгаа шүү дээ тий. Тэгээд тийм айгүй тийм гэр бүлэрээ нээсэн уваагүй үйлдэлүүдийг маш олон удаа хийжсэн л та. Тэгээ өнөөдөр миний ингээд яриад ганц одоо телевизийн эфирийн өмнө гараад ингээд иймэрхүү юм ярих бол юу ч биш. Тэгээ энээс илүү олон үйлдэлүүдийг хийжсэн. Тэгэл өөрсдийнхөө энэ үйлдэлүүдэд сэтгүүлч нарыг татаж оролцуулна, хуулийнхныг татаж оролцуулна. Дандаа муу үйлдэлүүдтэй хүн чирж явна. Эргээд чирсэн хүмүүсээ хүн чанар байгаад ёсчудаг байдгийн бол Монгол хүнийхээ хүн чанарыг заагаад бас хамгаалах гэж оролдоно. Шууд жигээл хайж чинь ерөөсөө одоо тэр сайхан Монгол сэтгүүлч эмэгтэй шүүхтэр буян доржи одоо юунд нь итгэсэн, ямар бичиг баримтын үндэслэж одоо миний эсрэг тийм мэдээлэл бичсэн, юуг нь харж ирсэн, юу гэж ойлгуулсан тэрийг бол би мэдэхгүй. Өнөөдөр шүүхтэр буян доржтой өгсөн хуульдаж одоо хэвлэл мэдээллийн хэрэгслийг ашиглаж хүний нэртэр гутаасан гэдэг зүйл ангитай маргааш шүүх хурлаар орохгүй л очсон л шүү дээ. Тий. За тэгэхээр манай найруулагч маань нэвтрүүлгийн маань бас ярилцлагын цаг бол бас дууссан байна гэдэг тохиог бол бидэнд өгч байна. Тэгэхээр таны гарлуулсан маш олон мэдээллүүд бол хэвлэл мэдээллийн хэрэгслээр бол хурж ирснийг бол бас ард түмэн болон бүхэн бол мэдж байгаа. За тэгээ өнөөдөр бас залруулга ярилцлагыг бидэнтэй хийж өөрийнхөө байр суурин дээр бас одоо ихтгэлтэй зогсож чадсан. Танд баярлалаа. Тэгээд бас сүүлчийн хормыг зочин тоглолт хийж бодож байна. За баярлалаа. Тэгээд яг монголчуудаа маань ганц үндэсний баяр одоо 93 наадмаараа нааддаг баярлах мөч маань уул нь бол айгүй ойртож байна. Яг энэ үед бол мэдээж хэрэг юм бүхэнд хар бараа юм ярих нь тийм ч нэг таатай биш байж таараа. Гэхдээ яг нөхцөл байдал өнөөдөр бол намайг ярихаас аргагүй байдалд хүрэж байгаа учраас би энэ мэдээллийг хийж байгаадаа бол уушлалт үсэ. Тэгээд ард түмэндээ бол энээс хойш энэ одоо хэрэг маргааны нөгөө талд нь ямар хүмүүс байж юу, энэ буян дорж ариуна гэдэг яриад байгаа одоо тэр болгон хэвлэл мэдээллээр цацаалж байгаа мэдээллүүдийн эсрэг хэн байж юу, ямар үйл ажиллагаа болж юу гэдгийг мэдээж үүнээс хойш болоод би нэлээд олон удаа ярина гэж бодож байгаа. Энийгэж би ТV8 телевизээр ярилцлаганд орохдоо хэлсэн. Тэгээд Монголынхаа ард түмэнд Монгол улсынхаа уламжлалт баяр наадмаараа сайхан баярлаад тэгээд эргээд цэнхэрдлэгцээрээ баярын дараа уулзцгаая гэдэг хэрүүлийг төвшүүлье. Баярлалаа. За тэгэхээр шүүх хурлын маань хувьд бас нэг зүйлийг нэмээд тодруулаад асууж гэж бодож байна. Шүүх хурлын маань хувьд бол хизээ болох вэ? Энэ дээр бол хэвлэл мэдээллийн байгууллага одоо бас сэтгүүлчд бас байж болох болов уу? Шүүх хурал маань нээлттэй болж байгаа болов уу? Энэ талаар бас илүү олон салбараар бас мэдээлэл өргүүл тэ. Тий, би бол болно гэж бодож байгаа. Ер нь бол миний байр суурь, миний болоод миний өмгөөлөгчдийн байр суурь бол яг хэвлэл мэдээллийг бол нээлттэй явуулж өгөөч гэдэг хүсэлтийг бол шүүхт гаргаж байгаа. Яагаад гэхээр энэ одоо нийгэмд үүссэн эсрэг байр суурьтай энэ хүмүүсийн чинь үнэн худлыг шүүхийн танхимаас ард түмэн өөрөө нүдэрээ хараад чихээрээ сонсох юм бол бас дараагийнхаа хүмүүсийн үйл ажиллагаанд бас сургамжтай юмнууд харагдана шүү дээ. Хэн
үний хэлээдсэн хэн худлаа яриад исэн гэдэг юмнууд нь мэдээж тодорхой болно. Тэгэхээр зэрэг энэний хариуг бол мэдээж надад нээлттэй явуулна гэж шүүх өгөхгүй нь бол мэдээж. Тэгвэл би бол ямар ч байсан 2014 оны 7 сарын 7-ны өдөр 8 цаг 30 минутаас Буяндарж нарын 6 хүнд холбогдох эрүүгийн хэрэг болол Баянзүрх дүүргийн эрүүгийн шүүхтэр болохоор 5 гарсан байгаа. Тэгээд энд бол аль болохоор нээлттэй байх хүсэлтийг бид нэр тавьж байгаа учраас баг сэтгүүлчнэр бүх хүмүүс бол очиод сонирхоод энэ хурлыг бол яах боломж байх гэж би бодож байгаа шүү дээ. Тэгээд энэ бол миний гаргадаг шийдвэр биш болохоор би бас шууд хийлж тэгнэ гэж хэлж бол мэдээж мэдэхгүй чадахгүй шүү дээ. За тэгэхээр бас өөрийнхөө байр суурин дээр тууштай байгаад мэдээж хэвлэл мэдээллийн салбараар үнэн зөв гэж болох мэдээллийг хүргэсэн танд баярлалаа. Тэгээ ярилцлагын таг нэвтрүүлгийн маань нэгэн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочин Noid Construction хийх захирал эс бэлэгдэгч баналаа. Many people think that